Здравствуйте, уважаемые телезрители. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Би 1972 оноос хойш өөрийн амьдарч буй бүс нутгийнхаа цаг агаарыг ажиглаж ирсэн. 4-р сар анх удаа л ийм хүүтэн байна. Боддоо зарим газруудад талбайн хөрс одоо хүртэл хүлдүү хэвээрээ байна шүү дээ. Энэ нь мэдээж бидний талбай дээр гарч ажиллах тариалтай эхлэх хугацааг хойшлуулж байна. Байгаль дэлхийгээс шууд хамааралтай учраас цаг агаар дулаарахыг хүлээхээс өөр арга бидэнд алгаа. Гэхдээ бидэнд гэрийн нөхцөлд хийх ажил мундахгүй их байна. Үрсэлгээгээ суулгах, соёолжуудаа арчлах гээд завгүй өдрүүд биднийг хүлээж байна. Энэ дугаараар ч гэсэн үрсэлгээний ажилд бид илүү анхаарлаа хандуулах болно. Ингээд манай нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Таалан сойрох нь. Итак, смотрите. Еще раз хочу Манай напомнить, бүс нутагт ургуулахыг хүсэж байгаа бол 4-р сарын 25-ны дотор гэхэд 5 төрлийн байцааг үргэлжлүүлэх шаардлагатайг дахин сануулъя. Эдгээр нь дунд болцсон байцаа, мөн эрт болон хожуу болцсон цагаан байцаа, цэцэгт байцаа, улаан байцаа, брокколи тэгээд хятад байцаа юм а. За тэгэхээр ийм жижиг аяг бэлтнэ. Аяг дус бүрт 2 ширхэг үр хийж өгнө. Аль нэг нь соёолохгүй буюу эрсдлээ тооцож энэ аргыг хэрэглэж байгаа юм. Хэрвээ хоёулаа соёолчих бол арай сул дорой ургасныг нь дастаад авчгаарай. За тэгээд үзэгчтэй үрсэлгээний хөрсийг зөв сонгох нь хамгийн чухал байдаг. Би цаадем дэлгүүр зарагдаж байгаа Terra Beta буюу амьд хөрсийг энэ жил хөр үрсэлгээндээ зурчиж үзэхээр шийдсэн. Чанарын хувьд бол маш сайн байлаа. Надад бол маш их таалагдлаа. Гэхдээ үзэгчтэй да их хэмжээний үрээр үрсэлгээ хийдэг бол бэлэн ийм үрсэлгээний хөрс худалдаж авахд санхүүтэй нь хөрөлцөхгүй байх магадлалтай. Тиймээс хөрсөө өөрөө бэлтгэж болно. Үүний тулд та аягныхаа 3/1-т ялзмаг 3/2-т нь хар шороо нэмээд хийж тэгээд холиод болоо. Харьцаа нь нэгийг харьцах 2 байна гэсэн үг. Ингээд аягнуудаа хөрсөөрөө дүүргээд бэлтчихсэн байгаа. Үрээ суулгаад полиэтилен буюу гялгар уутаар бүтээгээд нартаа газар тавиад соёолгыг нь хүлээхлүүлдэж байна да. За хүнсний ногооноос гадна бусад ургамлуудаач суулгах хэрэгтэй болно. Дурбаад буюу клашвина энд байна. Кастрын тос хийдэг. За энэ үрэн байна. Маш сайхан гоёмсог навчтай, цэцэгтэй чимэглэлийн ургамал. Талбайдаа ядаж нэгийг тариад үзээрэй. Талбайг чинь үнэхээр сайхан чимэх болно шүү. Энэ чимэглэлийн ургамлын үрийг бид намартаа өөрсдөө гаргаж авч чаддаг болсон. Эрүүл сайхан харагдаж байгаа биз дээ. Хүлэмжинд голдуу, улаан лойл, чинжүү, хаш буюу баклажан тарьдаг зарим хүмүүс магадгүй өргөст хэмэх тариад байдаг. Харин гадаа талбайд голдуу ногоонуудаа суулгах болно. За, улаан лойлын маань үрсэлгээ ингэж харагдаж байна. Дунджаар 30 см өндөртэй болж ургажээ. Өсөлт ургалт нь сайн байна. Энд тэнд нь гарсан хогийн ургамлыг нь түгээд авч тэгээд цаг тухайд нь услахад болно. За тэгээд соёолж маань томорч өндөр ургахын хэрээр услагааныхаа хэмжээг нэмэх хэрэгтэйг битгий мартаарай. Хизээ суулгах вэ гэдэг асуултын хариултыг Тэнгэр бурхнаас л асуух нь зүйтэй болов уу? Цаг агаараас хамаарч хизээ суулгахаа тодорхойлох болно. Мөн танаа хүлэмж ямар байгаагаас хамаарч суулгаж болно. Хэрвээ танаа хүлэмж халаалттай бол хүүтнээс айлгүй 5 дугаар сарын ихээр суулгаарай. Харин халаалтгүй бол 5 дугаар сарын 10 хүртэл хүлээсэн дээр баха. Хүлэмжинд суулгахын өмнө үрсэлгээгээ хөлдөхөөс сэргийлэх арга хэмжээг авах хэрэгтэй болно. Ном хатгаа төрөл бүрийн хучлаг бүтээлгээр хучаад өгөөрэй. За одоо чинжүүний тухай ярья. Чинжүү нь угаасаа улаан лойлоос хоцорч ургадаг гэхдээ эрүүл сайхан ургаж байна. За тэгээд ногоон ялаа харагдах юм бол зориултын аэрозол буюу шүршдэг хороор устгал хийгээрэй. Энд нэг чухал зүйл ярмаар байна. Хүнсний ногооны үрсэлгээг тасалгааны цэцгээс хол байлгах хэрэгтэй шүү. Болж өгвөл тус тусад нь өөр өрөөнд байлгаарай. Учир нь тасалгааны цэцгэн дээр хачиг, трипс зэрэг элдв төрлийн хортон үүрлсэн байх магадлалтай байдаг. Үрсэлгээнд халдварлаж магадгүй үрсэлгээгтэн сүйтгэх аюултайг санаарай. За харин одоо эрхэм ногоочдоо би Expedition сортын сонгоны үрсэлгээг хэрхэн аяганд шилжүүлэн суулган ангилан ялгахыг харуулъя. Аягны хувьд байцааныхтай ижил 100-аас 120 мл-ийн багтаамжтай байхад болно. Хөрсний хувьд Terra Vita-г ашиглаж болно. Эсвэл байцааныхтай адил хоёрыг харьцах нэг харьцаатай ялзмаг хар шороогоо өөрсдөө бэлдээд суулгаж хөрсөө
бэлтгэж болно. Expedition сортын суулгац маань ингэж сайхан ургаад байна. 3 дугаар сарын 15-нд Терабита хөрсөнд үрээ суулгасан. Суулгахдаа би худалдаж авсан, мөн өөрөө гаргаж авсан үрээ ашигласан да. За хараарай, сонгоны үндэс нарийнхан эмзэг байгаа биз дээ. Зарим хүмүүс үндсийг нь тайрахыг зөвлөж байдаг. Гэхдээ би үндэс тайрахыг нь огтоос дэмжидэггүй. Түүнийхээ оронд хитрхи урт ургаад бусдаасаа илт ялгараад байгаа ганц нэг үндэсний үсийг л баг зэрэг тайрч тэгшлэх хэрэгтэй. Харин үндэс нь богино багсармал нэгт байвал заавал тайрах гэсний шаардлага байхгүй. За үрсэлгээ суулгах хөрс айл хэдийн бэлдчихсэн байгаа. Хөрсөө чиглээ туслаад суулгах нүхээ гаргаарай. Би гар аргаар хийсэн ийм жижиг хурц ашигладаг. Суулгасныхаа дараа хуруугаараа зөөлөн дарж сайтар нэгтршүүлж өгөөрэй. Үндэс заавал бүхэлдээ шороондор орж ил харагдах ёсгүй шүү. За ингээд бид сонгоноо суулгацглаа. Сонгогноо суулгахдаа гол үндсэн ишийг нь дарж болохгүй шүү. За тэгээд хэрэгтэй бол жаахан шороогоор хучаад услаад өгөхөд гэмгүй. Суулгацаа бэлтгэж дуусаад хаана тавих вэ гэдэг асуултанд би одоо хариулъя. Байшингийнхаа хамгийн сайн нар тусдаг цонхныхоо давцсан дээр тавиарай. Мөн хөлөмжтэй нь хангалттай дулаан бол үрсэлгээгээ шууд хайрцагтаа хөлөмжөндөө байршуулж болно. Харин шөндөө дээрээс нь заавал дулаан ортол бүтээж дулаалах хэрэгтэй шүү. Манайх үрсэлгээгээ аяган дургуулж байгаад суулгац бэлэн болохоор ил гадаа талбайд суулгах болно. Цагаагаар тогтуурчхаар 5 дугаар сарын 20-ны хавьд ил талбайд суулгах байх. Эрт суулгахаар бол тойруулж нум хатгаад дулаалгын материалаар хужиж өгөх хэрэгтэй шүү. Эцэст нь бас нэг зүйлийг дахин сануулъя. Би өнгөрсөн нэвтрүүлгээрээ 1 квадрат метр талбайд 20-ыг харьцах 20 см-ийн зайтай Expedition сортын 25 ширхэг сонгонд суулгаарай гэж хэлсэн. Нийт 25 аяга суулгана гэсэн үг. Энд байгаа миний үрсэлгээ 2 квадрат метр талбайд хангалттай хүрнэ. Бүр илүү гарчиж магадгүй юм шиг харагдаж байна. Expedition сортын аврах том сонгон ургуулж хурааж авахыг хүсвэл та миний зөвлөгөө ёсоор үрсэлгээгээ аяганд суулгац бэлтгээд дараа нь 20-ыг харьцах 20 см-ийн талбайд үржил шимтэй хөрсөнд суулгаарай. За болж өгвөл мандалд суулгаж өгөх хэрэгтэй шүү. Дараагийн бидний ярилцах зүйл бол болцоо дургамлуудтай хэрхэн ажиллах тухай юм а. Элд буюу гладиолус цэцгийн болцоонуудыг бэлтжигсэн байгаа. Хараарай. Болцоогаа хэрхэн цэвэрлэж бэлтгэсэн байгааг. Дээд хэсгийн ишнээс нь баг зэрэг үлдээгээд бусдыг нь цэвэрлэнэ. Болцооныхаа доод хэсгийг сайтар шалгаарай. Ямар нэг өөгүй цэвэрхэн байвал эрүүл байна гэсэн үг. Харин энэ болцоонд нэг толб харагдаад байна. Тэгэхээр урьдчилан сэргийлэх ариутгал гадаа талбайд суулгахаас өмнө савн дотор нь максим эсвэл бусад ариутгалын бэлтэмлэр ариутгаж өгөөрэй. Ариутгалын бэлтэмлүүдийг та саадын дэлгүүрээс худалдаж авах боломжтой шүү. Харин одоо эднийгээ нарны шууд тусгалаас хоол газар шүүгэн дээр ч юм уу тавиад соёолохыг хүлээж байгаарай. Удахгүй үндэсэн зухуугаад эхлэхээр суулгах болно. Тэгээд тэнгэр хангаа ямар байхаас хамаарч гадаа талбайд хизээж суулгахаа шийдэх юм а. Цаашлаад бид мөн бусад төрлийн цэцэг тургамал тарихаар бэлтгэсэн байгаа. Элд буюу гладиолус цэцгийн бенгалийн гал сортыг ургуулж үзэхээр шийдсэн. Энэ сортын онцлог нь 150-аас 160 см хүртэл өндөр ургадаг. Би хувьд ийм өндөр ургадаг элд цэцэг өмнөнд харж байгаагүй. Манай талбайд ийм өндөр цэцэг ургаж байсан төвөгч байхгүй. За энэ бол маш том олон цэцэгтэй ургамал туршаад ургуулад үзэндээ. Цэцгийн өнгө төрөл нь олон болохоор сэтгэл баясгах нь гарцаагүй. Уг нь бол энгийн элд цэцэг 1 м орчим өндөрт ургадаг юм а. Одоо грегин буюу их цэцгийн талаар ярилцъя. Энд хутганы үзүүр шиг хэлбэртэй гоёмсог өнгөтэй сортууд байна. Цэцэгс нь 25 см хүртэл диаметртай ургадаг том үзэсгэлэнтэй цэцэгтэй сорт. За энэ бол харин лил буюу сарана цэцэг байна. Та лил цэцгийн сортыг сонгохдоо өнгөөр нь биш, Аз твд нутагшуулсан цэцгийн сортыг сонгоорой. Учир нь Азийн сарана цэцэг нь хүүтэнд илүү дисфертэй өвөл хөлддөггүй. Өнгөний хувьд бол мэдээж янз бүр бий. Өвлийг өнтөө давж хөлдөхгүй байхын тулд Азийн сарана цэцгийг л сонгоорой.
сонгоорой. За бид бүгдээрээ цэн буюу фион цэцгэнд дуртай. Энэ жил бас анхудаа шар өнгийн цэн цэцгийг бид тарьж үзнэ. Уг нь цэн цэцэг голдуу ягаан эсвэл улаан өнгөтэй байдаг. Шар өнгийн сорт ч гэсэн үзэсгэлэнтэй ургах байгаа. Ямартай ч энэ жил тариад ургуулад үзнэ. Эдгээр бүх булцуу цэцгүүдийг манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Саадэмд сүлжээ дэлгүүрээс худалдан аваарай. За одоо эрхэм үзэгчтэй дулаан хувцлаад талбайдаа гарцгаая. Тэнд ямар ажил биднийг хүлээж байгаатай танилцъя. Гадаа хүүтэн байгаа болохоор одоогоор цэцэрлэгт хийх ажил төдийлөн байхгүй байна. Өвөл цас их орсон, дээрээс нь намар бид услага сайн хийсэн болохоор услага хийхэд бас эрт байна. Мөн шөндөө хасах хэмтэй хонж байгаа болохоор модныхоо ёроолыг сайруулж шохоодох будах шаардлага алга байна. Өвөл аль мөчөр нь хөлдсөнийг мэдэж чадахгүй болохоор мөчөр тайрахад бас эрт байна. Учир нь дахиад харагдахгүй байна шүү дээ. Энэ жил мөчөр их хөлдсөн байх магадaltaй. Ялангуяа манай бүс нутагт нутагшаагүй өөр бус нутгаас ирсэн сортууд хөлдөх магадлал өндөртэй хүүтэн өвөл болсон. Тийм болохоор одоохондоо талбайгаа наран тармуураар цэвэрлэхийг л зөвлөмөр байна. Энэ жил ийм шин наран тармуур би худалдаж авсан. Сундаг болохоор ажиллахад тунгийвтэйхэн хаан цэвэрлэгээ хийхээс хамаарч хэмжээг нь өөрчилж болно. Хуучин тармуураа би 15 жил хэрэглээд сольж байгаамаа. Одоо ингээд унсан навцаа цуглуулна да. Бид талбайгаа бүрэн цэвэрлсэн. Гэхдээ алим шавга интори модны навц баг цаг унсан байна. Одоо тэднийг тармуураараа цуглуулад цэвэрлэе. Эдгээр унсан навц бол үндсэндээ биод түлшний бүтээгдэхүүний бүрэлдэхүүн хэсэг болох юм аа. Би парникта хийгээд бордоод хөрс болгон задлах болно. Магадгүй танай талбайд парник байхгүй бол компост буюу ялзмаг болгох нүхэндээ хийчихээрэй. Ургамлаас хаягдал гардгүй гэдгийг битгий мартаарай. За энэ хүрээд өнөөдөртөө бидний талбайдаа хийх ажил өндөрлөж байна. Та бүхэн ч бас модтойхоо үндэсний тойрог тогоо болон унсан навцсыг сайн цэвэрлээрэй. Алим лир чавга зэрэг том модны навц аль хэдийнэ унаад дууссан бол зарим сортын хар үхрийн нүдний навч уналгүй ингээд өвлжих тохиолдол их байдаг. Хэдийгээр ургамалд онц аюултай биш боловч цэвэрлэх хэрэгтэй шүү дээ. Учир нь нэгдүгээрд эдгээр навцыг парник эсвэл компост хийхдээ ашиглаж бордоод хөрс болгох хэрэгтэй. Хоёрдугаард хуучин хатсан навчин дундаас шин нахаа цухуухад саад болох эрсдэл байдаг. Тиймээс бэлит гараараа мөчөрт үлдсэн навцсыг нь ингээд шувтарч цэвэрлэх хэрэгтэй. Тэгээд энэ хатсан навцсаа бордоод хөрс хийхдээ ашиглаад парникта хийчихээрэй. За ингэж цэвэрлснийхаа дараа шин нахаа зухуухыг л хүлээх үлдэж байна. Үхрийн нүднийхээ бутны мөчрүүдийг тайрах гэж ярах хэрэггүй. Аль мөчр нь өвлжсөн, аль нь хөлдсөн болохыг одоохондоо тодорхойлоход хэцүү байна шүү дээ. Одоо ногоон талбайдаа өнгөрсөн жилийн биод түлшээ шигших ажлаа үргэлжлүүлэн хийцгээе. Энэ бол үндсэндээ бэлэн болсон компост буюу ялзмаг байна. Дахин хэлэхэд энд ургамлын үлдэгдэл болон галтгооны хаягдлууд парникт 2 дахь жилдээ задарч бордоод хөрс болсон байгаа. Төмөр тороор шигшиж ялгаж байгаа болохоор нөгөө овоолсон их шорооч нь иймхэн болж хувирсан байгаа биз дээ. За тэгээд 5 дугаар сарын 1 гэхэд би энэ мандлаа бүрэн сууллаж хэд хоног наранд халаагаад эрт болцсон ногоонуудаа суулгах болно. Энэ жил гарах органик хаягдлуудаа дахин энэ парникта хийж дүүргэх болно. Харин шигшээд үлдсэн том үлдэгдлийг нь энд задлаж ялзмаг болгон бордоод хөрс хийнэ. Ингэж шигшгээр органик бус хаягдлуудыг ялган авч чаддаг юм. За энэ хичнээн тооны хог гарсан байгааг та бүхэн хардаа. Чулуу, шипер, тоосгоны хилтерхий хүртэл орсон байна. Голдуу малын бууцтай хамт ирээд парникт орчихдаг юм. Угаасаа бордоод хөрс бол задрахгүйгээс хойш түүнийг нь төвж аваад хогийн цэг дээр хаячихсан дээр шүү дээ. Харин гэлгаруу толсны дасархаа зэрэг хогийг бол би голдуу шатаачдаг. Биод төлш гаргаж авч байгаа болохоор зөвхөн органик зүйлээр парникаар дүүргэхийг
хичээгээр. За өмнөх жилийн манай био түлш өвлийн дараа хөлдөө хിവэрэ байгаа. Тиймээс халааж гисгээ хийн хүлээх хэрэгтэй. Би хуучин полиэтилен буюу гэлгаруудаар парникт байгаа ирээдүйн био түлшээ гужиж өгсөн. Ингэж бүтээхээр нарнаас ирэх дулааныг илүү сайн хадгалж өгнө. Улмаар 4-р сарын сүүл 5-р сарын эхэнд бүрэн гисэж дээрээс нь малын бууз нэмэх хэрэгтэй болно. Ингэж манай парникны халуун хэсэг бэлэн болно доо. Ингээд парникны энэ талд хүүтэн харин энд нь халуун хэсэг бэлэн болж байна гэсэн үг ээ. Танаа талбайд парник байдаг бол шинэ бууз нэмэхдээ бэлтгэн одооноос сайтар бэлтгэл хангаарай. Покупки и к добавке уже свежего навоза. Перед началом посевной кампании Тариалт эхлэхээс урдж мандал талбайгаа зэгцэлж янзлах хэрэгтэй. Юун түрүүнд мандлынхаа хашилгыг засаж янзлаарай. Дуршилтын аргаар мандлын хашилгыг заавал шороогоор биш бусад материалаар хийхэн зүйдтэй болохыг бид тогтоосон. Хамгийн байгаль дээлтэй хашилга бол модон хашилга. Тэр дундаа 4-ийн шинс модоор хийсэн банц хамгийн тохиромжтой. Хүсвэл та төмөр шифер эсвэл үрдсэн шахмал хавтан полимерээр хийсэн бэлэн хашилгануудыг авч ашиглаж болно. Би хувьдаа модон хашилганд илүү дуртай. Өнгөө алдчихвал будчихдаг. Тийм биз дээ. Энэ жил би шинэ хашилга хийхгүй. Харин баг зэрэг будаж өнгөлж өгөндөө. Будчихаар ямар болдгийг та бүхэн хараарай. Би өнгөрсөн жил энийг будаж өгсөн. Одоо энэ мандлыг будах хэрэгтэй болжээ. Будах нь зөвхөн үзэмж биш. Хашилгын гадна талыг гадны нөлөөллөөс хамгаалж насжилтыг нь уртасдаг ач холбогдолтой зүйл ээ. Тэгээд ч ногоон талбайд ирэхэд тань өнгөлөг сайхан мандал угтвал илүү урамтай, ажиллахад хүртэл бүтээмж өндөртэй болдог юм шиг санагддаг. Одоо гадаа хүүтэн хөрс бүрэн гисэж амжаагүй. Энэ үед нь бүгдээрээ мандлуудаа амжаад будаад засаад янзалчих хэрэгтэй. Мэдээж зарим үзэгчид маань мандлаа шинжлэх, бүр шинээр барих шаардлагатай байж магадгүй. Тийм болохоор танд амжилт хүсье. Цаг байна, чухал ажлынхаа ард амжилттай гараарай. Бид магадгүй жил бүр мандал тарих ногооныхоо төрлөлийг сольж магадгүй. Харин мандлынхаа байршлыг бол сольдоггүй шүү дээ. Удахгүй уламжлал ёсороо 5-р сарын 5 орчимд бид цаг агаарын байдлыг харж байгаад үрсэлгээнүүдээ энд зөөж тавина. Бидний мэдих үрсэлгээний хүлэмж буюу арасаатник бас засаж бэлтгэх хэрэгтэй. Энэ жил өрсөлгээнийхээ хүлэмжийг нэлээд сайтар засварлах шаардлага харагдаж байгаа. Мөн цаг заваа харж байгаа жаахан өндөрлөж өгөх бодолтой байна. Учир нь намхан болохоор доод хэсэгт нь нарны гэрэл очихгүй байгаа юм шиг санагдсан. Тэгэхээр 20 см орчим өндөрлөх шаардлагатай. Бас будах болон мөн хуучирсан гэлгаруутан ханыг нь солих болно. Гэлгаруутан ханыг 5 жил тутам сольж байх хэрэгтэй. Учир нь поликарбонат хуучрах тусам нарны гэрэл нэвтрүүлэх чадвараа алддаг юм а. Хан таг гэд бүх талынханд поликарбонатыг сольж өгөхөө битгий мартаарай. Хуучирч муудах тусам ургамалд очих нарны илч багасна, улмаар ургамлын ургалт удаашрна. Тийм болохоор тариалт эхлэхээс өмнө мандал болон үрсэлгээний хүлэмжээ бэлтгэх хэрэгтэй шүү. Энэ бол тун чухал ажил. Эднийг сайн зэгцлээд аваарай. Мэдээж бас хүлэмжиндээ онцгой анхаарал хандуулах хэрэгтэй. Гадаа ийм хүүтэн байгаа үед хүлэмжийн ач тус улам бүр нэмэгдэнэ. Манай халаалттай хүлэмжтэй ногоочод зарим ногоогоо тариад эхэлчихсэн байна лээ. Бусад нь тариалтынхаа бэлтгэл ажлыг хангаж байгаа байхаа. За эхлээд хүлэмжээ гадна талаас нь сайн угаах хэрэгтэй болно. Манай бүс нутаг бол элсрэхийг хөрстэй өвөрмөц нутаг, мандлаас болсон элс шороо, хүлэмжийн поликарбонат эсвэл шилийг бохирдуулж гэрэл нэвтрүүлэх чадварыг бууруулдаг. Тийм болохоор хүлэмжээ гадна талаас нь заавал угааж өгөх хэрэгтэй. Дотор талаас нь заавал угаах гэд байх албагүй. Одоохондоо цуслангийн усан хангамжийг харах нь нээгээгүй байгаа болохоор хүлэмжээ угаахад жаахан хүндрэл гарах байх. Тиймээс ийм цэнэглэгч шүргшигчийг угаалгын төхөөрөмжийг аваад ашиглаад үзээрэй. Энэ бол Greenbox брендийн цэнэглэгчтэй угаагч. Би угаагчийн тусламжтайгаар хүлэмжийнхээ гадна талыг угаачихсан. Хэрэглэхэд тун амар юм байна лээ. Тааж гисэн бас аваад туршаад үзээрэй, үр дүнтэй багж шүү. Одоо бүгдээрээ хүлэмжийн дотор бидний ямар ажил хүлээж байгаатай танилцгаая.
Благодаря обогреву грунта Халаагч кабелийн тусламжтайгаар хөрсөө халааж байгаагаас манай хүлэмжинд салаатны навчнууд болон иридиск маш сайн ургаж байна. Энд 2 сортын иридиск тарьсан мөн сайн ургаж байна. Хажууд нь энд руккола, индоо сортыг тарьсан. За тэгээд 2 дахь жилдээ тарьж байгаа салаатны гич маань ургаж байна. Тоонолжинд цэцэг тавгт багтдаг маш ашигтай ургамал бол гич шүү. Би гичийг рукколотой зэрэг хурааж авч амжихгүй болохоор хугацааны хувьд нь жаахан зайтай суулгачихсан байна. За хүлэмж дотроо ийм ном хатгаж дээрээс нь 22 грамын нэгтршилтай бүрээсээр бүтээж өгсөн. Энэ жил би шинэ бүрээс авч дундуур нь хуваагаад бүтээж өгсөн байгаа. Шүндээ заавал бүтээж хонж байгаарай. Манай энд шүндөө хасах 7 хим хурж хүүтэрж хонсон. Гэхдээ бүтээсэн болохоор ургамлууд маань айтаахан дэсэд гарлаа. Харин халаалтгүй энэ талын мандалд би багаж хэрэгсэл торох хувийн сав хадгалж байсныг та бүхэн мэдэх байх. Тэднийгээ одоо гаргаад цэвэрлээд оронд нь олон наст ургамлуудаа байрлуулсан. Айл хэдийнэ ургаад цэцэглээд эхэлсэн байгаа биз дээ. Юунд түрүүнд зойронд өвлжүүлсэн 3 сортын гэргийн буюу их цэцэг энд байна. Нахианууд нь ногоороод эхэлсэн. Энэ сарнаа бас нахиалаад эхэлжээ. Өнтөө өвлдсөний шинж тэмдэг шүү дээ. Харин энд хувингийн буюу ампл гүзээлцгэн байна. Навчийг нь харахад ургамал маань өнтөө өвлдсөн. Харин бүр шигүү ургачихсан байна шүү дээ. 3 дахь жилдээ ургаж байгаа болохоор одоо өөр хувинд салгаж суулгах цаг нь болжээ. Та талбайдаа хэдэн хувингийн гүзээлцгэн ургуулахаа өөрөө шийдээрэй. Манайх гэхэд 7-8 хувингийн гүзээлцгэн ургуулдаг. За энэ ургамал гэхэд энэ жил хангалттай сайн ургац өгөх нь харагдаж байна. Тиймээс салгаж суулгах гэсний хэрэггүй. Харин хажуугийнх нь дэндүү шигүү ургажээ. Удахгүй жаахан ургаад ирэхээр нь салгаж 2 өөр хувинд суулгана. Авахыг хүсэж байгаа хүн байвал надтай холбогдоорой. Би бэлгэлэхэд бэлэн байна. За хувингийн ампл гүзээлцэгний тухай ярихад юм байна. Би өмнөх жилийнхээ нэвтрүүлгүүдээр олон удаа үзүүлж байсан. Зойронд 100% үүлждэг энэ гүзээлцэгэндээ би хайртай. Энд би бол ном хатханд суулгаж өгөөгүй. Зүгээр л шууд дээрээс нь бүрээс орхучдаг шөндөө бүтээж өгнө гэсэн үг ээ. Тэгээд услахтаа хүлэмжийн хэмэд бүлээсэн усаар услаарай. За харин энд Expedition сортын сонгоны их ургамал ногоороод ид ургаж байна. Их ургамал бол үрийн сонго юм аа. За эрхэм ногоочдоо хүлэмжээ сайн цэвэрлээд ногоогоо тарьж эхлээрэй. Гадаа хүүтэн байгаа болохоор ном хатгаж дээрээс нь бүрээсээр хужиж өгөх хэрэгтэй шүү. Ийм маягаар дулаархыг хоосон хүлээгээд суухгүй. Хүлэмж бол хүлэмж шүү дээ. Гадаа тарьснаас илүү хамаагүй дулаахан хүлэмжиндээ ногоогоо тариад эхлээрэй гэж дахин уриалмаар байна. Одоохондоо олон нас ургамлуудаа төр байршуулж болно. Шинэхэн битменлэг салаатны навчуудаа тарьчихвал та 5 дугаар сарын 1 гэхэд эрхний ургацаа авна шүү дээ. на 1 мая. В этой рубрике За энэ булангаараа бид та бүхэнд шинэ төрлийн бордоо, ургамал хамгааллын бодис, шинэ техник хэрэгсэлгээд манай бүс нутагт шинээр орж ирсэн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг танилцуулдаг билээ. Ингээд өнөөдөр та бүхэнд үргэлжлэгээний зориулттай бордоог танилцуулахаар бэлтгэлээ. Яг одоо бид үргэлжлэгээ тарьж байгаа. Харамсалтай зарим үргэлжлэгээ маань хүссэн шиг сайн эрүүл ургадаггүй. Сайн ургуулж чадахын тулд бид бордох хэрэгтэй. Тиймээс эдгээр бордоонуудыг танилцуулахаар шийдлээ. Шинэ дэвшилтэд инновацлог бордоонуудыг сонгож авсан Fasco бордоо энд байна. Харин энэ бол Добрая Силия цуврал бордоо. Эдгээр нь шингэн бордоо бөгөөд тарьж буй ургамлын төрөл бүр тохируулан хэрэгэлдэг онцлогтой. За дараагийн онцлогтой бордоо бол Удобряй. Харин энд Bonaparte фирмийн бордоог танилцуулж байна. Эдгээр бордоог үргэлжлэгээний хөрсөө бэлдэхдээ шууд хольж хэрэгэлдэг, ашигладаг. Мөн дараа нь нэмэлт тижэл болгон хийж өгч болдгоор онцлогтой. Ер нь орчин үед бордоонуудын чанар маш сайн сайжирсан, урт хугацааны турш үйлчилдэг болж хөгжсөн. Гэхдээ нэг л сул тал байгаа. Энэ нь мэдээж хямд үнэтэй биш. Гэхдээ үр дүнтэй ургацыг тань нэмэгдүүлнэ гэдэгт бол та итгэлтэй байж болно.
хэрэгхээ өөрөө шийдээрэй. За одоо бүгдээрээ луг, шалот буюу бидний мэдхээр 100 үрийн сонгоны талаар ярилццгаая. Би өмнө нь тарьж үзээгүй манай бүс нутгийнхан голдуу энгийн бөөрөнхий сонгон эсвэл ногоон сонгон тарьдаг шүү дээ. Энэ жил ийм 100 сонгон худалдаанд анх гарч эхэлсэн байна. Хүсвэл та шинэ төрлийн шалот сонгоныг тариад үзээрэй. Эдгээр бордоо үрийн сонгоныг та бүхэн манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Садэм Сүлжээ дэлгүүрээс худалдан аваарай. Авсан бүхэн тань ариван ургац өгөх болтугай. Итак, уважаемые За телезрители, эрхэм үзэгчдээ манай бүс нутаг хүүтэн хിവэр байгаа тул гэрийн нөхцөлд хийх ажлаа эрчимтэй үргэлжлүүлэн хийцгээе. Тариалах ногоо бүрийнхээ өрсөлдөгийг хийж суулгацуудаа бэлтгээрэй. Мөн ногоон талбайхаа бэлэн байдлыг сайн хангаараа хийх ажил мундахгүй их байгаа. Одоогоор мандалд ямарваа нэгэн ургамал ногоо тарихгүй байхыг зөвлөмөр байна. Тэрний оронд мандлаа засаж, сэлбэж талбайгаа зэгцлээд дулаарахыг хүлээсэн дээр шүү. Өрн цаг удахгүй ирнэ. За та бүхэндээ сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Ирэх 7 хоногт иргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй.